Тэд нэр шүү дээ тийм ээ. Төрийнхөө юунаас мөнгө аваад Монгол тэгээд буухан хөлж авч. Тэгвэл одоо тэрийгээ хоёул гол нь гаргаж ирээ те. Үгүй тэрийг тэгэхээр би чамд хэлж сонирхож ярьж яг тэгээд дараа хоёул бөө баримттай баримттайгаар ингээд зүгээр ингээд ийм цуглах нэг юм бол хүмүүс ихэл өмчлөг болцдог байхгүй байна. Худлаа панк өгдөг юм ингээд. Тийм үү. Тэгэхээр одоо баримттай юм дээр л ярина. Тэр яг би чамд зүгээр сонирхож ярьж байхгүй. Дараа нь нэг л бүр интенсив үзүүл байв. Ихэсээ төрөл сонсож байгаа цаг гэж юм тий. Ингээд чоо. Тэг. Ингээд яг юм авах юм. Ахгүй. Тэгэхээр чи мэд хоёрын уцаар ярих гэсэн тэрийг яах юм? Ярь штэ. Би танд одоо чамд утсын дугаар нөхч. Тэгэхээр чи ингэмээр нь хараа. Мэд дугаар гэж мэдчихэж байгаа. Намайг би шууд танд ингээд уцаар чи утсын бас олон нийтийн мэдээлэл эрсдлээр зарлаад явах уу? Та дугаарыг нэгэ залгах гэж би танд уцаа гэж. Тий. Тэгээд тэгвэж байж харин нэг ойлгож байгаа байхгүй баримт төвчгөл ухаараа. Одоо штэ намайг ингээд номон сот гэдэг компани энэ жуганд орж ирсэн мэн гэснээс хойш тэрнээс юу устгацсан. Пэйж устгацсан. Тий. Одоо эднес бүгдээ миний дугаарыг мэдчихэв. Миний дугаар залгах юм бол шууд эднес ярихгүй бүр уцаа авахгүй. Тий. Тэгэхээр танаа одоо нэг лав бисаар явж байгаа юм чинь таны юунаас залхаад ярих зүг байхгүй. Хоёул яхаа басаас хоёул ус тохиролцсон. Хараа. Намайг ингээд шууд эхлэх юм бол эднес шууд мэдээд аягүй уцаа тавьчих байх. Тэгэхээр хоёул зүгээр ингэж ярих хэрэгтэй байх. Миний бодлол хоёул ярилцъя тийм үү. Чи яриад тэгээд яваа ярих юм бол би ярих юм шууд талчих маа аюултай байхгүй. Тий. Тэгэхээр чи яриад намын софт компани байна уу тийм үү. Одоо чи эднэр засгийн газрын шууд гэж ихтэй бас эднес харавчнаа. Тэгээд зүгээр танах юу 16 давхар барилга барьж байгаа юм байна. Хамт өргөт хаана барьж байгаа юм бэ? Туслан үйлчлэгч нар авах уу гэх юм уу. Тэгээд жоо ингээд эхлэмээр байх юм. Тэгвэл тасалчих аюултай. Тэгэх юм бол одоо таслан ч яах юм хамаагүй шүү дээ. Яг одоо бодит байдал дээр ийм байна гэдгийг хоёлаа харуулах гэдэг шүү дээ. Тийм бол тий. Тэгээ аяа утасны дугаар нь осноо яаж хэлэх вэ? Та тэрийг хаанаас авсан дугаар? Энэ утас авсан. Биш энэ нөгөөдхөөс нь авсан. Тэгэхээр хэлж хэрэггүй байх уу? Эндээс авсан. За яг тийм. Зүгээр та утсын ямар нэгэн байдлаар олцсон байж болно шүү дээ. Тэр компани утсан гэж байгаа. Тий. Юу нь хараа хүмүүс Монгол биш дээ. Мэдээллийн ил татвар хэлэх хөлж байдаг юм байна шүү дээ. Эсвэл сонслоо. Хараа тэгээд хатар хэдэн төрөлтөөс энэ хаах гээд байгаа биш тийм үү? Одоо тэр нууцын хэлэх гээд байна би. Хамгийн гол нь шүү дээ. Мэдээлэл Ардын хятад улсын иргэд Монгол улсад хууль бусаар орж ирж алтуухж байгаа асуудлаар хууль бусаар орж ирж алтуухж байгаа гэдэг тийм үстэй. Ер нь бол тэр асуудал. Хууль бас яг тийм үнэн шүү дээ. Хууль бусаар орж ирж байгаа байхгүй. Ийм ухамж юм бүтүүлээ. За эхлэх үү. Үгүй дугаар би яс хараагүй шүү дээ. Та тэгвэл буцаа авч. За байж байгаа. За дугаар хэлчих би юу яа. Ирээс 00 66 нэг нь хин гэдэг юм. намын софт компани ажиллаж байгаа. Нөгөө төлөлтөөр ирээс 00 21 гэдэг. Энэ бас намаас авсан. Тий. 94 ирээс 00 21 94.
Баталгаа тавьж орохгүй яагаад вэ? Энэ чамд хин боо гэж юм. Тэр даач. Билбиш. Адиш жаа. Мэлээ гараад дат яваа шиг юм уу? За ер нь бэлэн болчихлоо да. Таны Монгол улсын иргэн эрдэнэ жолоо ярьж байгаа. Тэгээд танд тусах. Яг уу. Дэлхийн Монгол ногоо нэг тэг зүгээр Монгол улс. Энэ ламж явдаг шиг. Тэг. За яаж өгснэг мэдэх үү? Эхлээд юу эндээс эхлээ юу? За эхлэгээл чи чамруу яриад харж ярих хэрэгтэй юу? Тийш камераа харж ярих хэрэгтэй. Ер нь ном орчод өгөх яг таа. за За эхлэх гэснийхээ араас нэг 5 секундын акцент авч ирээ. за тэгээ. Тэгээ. Ха? Чи хэдэн минутын юутай очдөг үлээ? 5-10 20-30 секунд юм. Ямар удаан юм бэ те. Та жаахан наашаас оч хоёлоо ойрт сууж байгаа. Би тохиол микрофоноо танд ярих. Аваа орчих юм. Тийм үү. Дата хувааж тавцаад болох уу? За эхлэе. За үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Товч цагийн маань та бүхэндээ ээлжит шууд амжуулалтаа студиэсээ хүргэж байна. Тэгэхээр өнөөдөр манай студид Монгол улсын иргэн Эрдэнэ чулуун хүрэлцэж ирээд байгаа юм. Тэгэхээр түүний хувьд бол та бүхэн санаж байгаа бол өнгөрсөн хугацаанд нэлээд олон бас цуврал сурчлагуудыг та бүхэндээ хүргэсэн байгаа. Учир нь юу гэхээр бүгд найрамдах хятад улсын иргэд манай улсад хууль бусаар одоо алт олборлож байгаа, алт ухаж байгаа иймэрхүү үйл явдлын мөрөөр бол одоо иргэн Эрдэнэ чулууны хувьд бол Сэлэнг аймгийн ерөөсөн бугунт тосгон орчимд бол одоо хэд удаа явж бас өөрөө хувийнхаа аккаунтаар бас лайв хийж та бүхэнд бол мэдээллийг хүргэсэн байгаа. Тэгэхээр энэ асуудлын эргэн тойронд ер нь бүгд найрамдах хятад улсын иргэд Монгол улсад орж ирж хууль бусаар ингэж алт олборлож байгаа энэ асуудал дээр хэн буруутай юм? Үүнийх нь араас бол өнгөрсөн хугацаанд нэлээд явсан байгаа тийм ээ. Тэгэхээр мэдээж лайв өмнөх лайвуудыг бас үзээгүй хүмүүс байгаа гэж магадгүй. Тэгэхээр хоёлоо яг ямар асуудал үүсээд байгааг эхлээд нэг товчхон танилцуулъя тийм үү? За Tovch цагийн минь хандаа баярлалаа. Бас ашуул бүтлөгөө дэмжиж чад бас талархж байна. 7 сарын 28 2019 оны 7 сарын 28-ны өдөр бид нэр Сэлэнг аймгийн Ерөө сумын буган тосгонд хууль бусаар алт олборлож байгаа 2 газарт нийтдээ 10 хятад улсын иргэд байгааг одоо баримтаар яг алт ухаж хахад нь одоо ингээд видеогоор бичиж аваад ингээд баталгаажуулсан. Тэгээд тэнд байсан одоо хятад улсын иргэдийг тосгоны цагдаагийн газарт хүлээлгэж өгсөн байгаа. Бичиг баримтайг наваад хамт тий. Тэгэхээр яг ингээ хүлээлгэж өгөхөөр бичиг баримт нь алт ухах зөвшөөрөлтөө байх юм уу? Эсвэл өөр зорилгоор орж ирсэн байх юм уу? Тэгэхээр хятад. За 3 нь бол хөрөнгө оруулагчдын визтэй байсан. Тэ хөрөнгө оруулж байгаа улсад тэнд юу гэж явж байдгийг алтайгаа ягаад ухаж байдгийг ямар зөвшөөрөл байхгүй тэнд. За бүр ямар зөвшөөрөл байгаагүй, бүр ямар цаас байгаагүй тий. Тэгээд тэрийг зохион байгуулж байгаа монгол хүмүүс нэг одоо шаазгаатын даваан дээр бол нэг бүдүүн гэдэгтэй хүн байсан. Тэр яг тосгоны одоо нэг одоо нүдээр ингээ харахаар ойрхон байгаа. За баг даваад болсон бол 1 км газарт байгаа тэр 5 хятад ирэхэд бол пастагаа байсан. За тэгээд 8 сарын 11-нд 7 сарын 28-нд одоо анх одоо болсон байх нь шүү дээ. 8 сарын 11-ний өдөр дахиад очиход тэд нэр тэнд амьдрах визтэй болсон байсан. Таныг одоо цагдаад мэдгдсэний дараагаар тий. Одоо цагдаагийн дотоодын хяналтын газрын хүмүүс очиж бас тэр тосгоны цагдаагийн хүмүүсийг одоо мэдүүлэг авсан байгаа. Одоо энэ хүмүүстэй холбоотой байна уугүй юм уу тийм ээ. Тэгээд
амар хурдтай тэд нар ажиллаад байгаа. Одоо мундаг өндөр зохион байгуулалтад ажиллаад байгаа. Хаа хачгаад ямар ч бичгээр энэ тийм одоо амьдрах ирэхгүй байжснаа дараагийн удаа очихад бүр хол ёсны юм шиг тэгээд одоо бүр тэнцээ бүр алтгахж исэн газар хаяг авцсан байгаа байхгүй. Тэгэхээр энэний ард хэн бэ гэж та хардж байна. Оюунд бүлэг хүмүүс ажиллаж байна. Одоо бүр мэрэгчсэн улсууд ажиллаж байна. Айгу одоо ямар тэрэг хүнд ойлгомжтой юм ингээд баримтаараа байж байгаа байхгүй. Би одоо бол одоо мөрдөн байцаагч биш, сэтгүүлч биш, жирийн иргэн хүн одоо интернет байгаа мэдээллүүд одоо бүртгэл зэг юм байна, тийм ээ. Тэгээд legal info зэг юм байна. Одоо энд байхаа бүх баримтууд байж байна. Тэгээд одоо ямар ч хүн одоо үзэх одоо зөвшөөрөлтэй. Дээр нь би гадаадын иргэн хариатын газар одоо аль бие усны өгсөлд өргөдөл өгсөн байгаа. Тэрний хариуг нь авсан байна. Хөдөлмөр халамж үйлчлэгийн ерөнхий газарт бас аль бие усны өргөдөл тавиад аль бие усны хариу авсан байна. Энэ хоёр газараас одоохондоо хариу авсан байхад хоёулаа тест газар тэнгис хоёр ондоо хариу өгч байгаа. Ондоо гэхээр одоо ямар хариу? За хөдөлмөр халамжийн үйлчлэгийн газрын бол яг баримттай нийлж ийн л да. Бид нар бол одоо 5 хүн орж ирсэн байна гэж анхтай бодчихлаа. Тэгээд 8 сарын 11-нд одоо Номон софт гэдэг компани нэрээр орж ирсний тэр картнаас олж харсан байхгүй юу. Тэгэхээр Номон софт гэдэг компани хаана байна юу гэдгийг эднээс нэрээр яаж орж ирээд ингээд асуулга ингээд өргөдөл тавих дээр ийм ном журмаар одоо 5 биш 350 одоо гадаад хүмүүсийг одоо хятадыг оруулж ирэхээр зөвшөөрөл авсан байдаг гэдгийг одоо тэр хөдөлмөр халамж үйлчлэгийн газрын албан тоотоор надад ингээд өгсөн байна. Өмнө сурчлага бэлдэж байхдаа хөдөлмөр халамж үйлчлэгийн ерөнхий газрын одоо энэ гадаадаас ажиллах хүчин авах хилцээний даргатай холбогдсон л да. Тэгэхээр тухайн хилцээний даргын бидэнд утсаар өгсөн тайлбараар бол засгийн газраас одоо ингээд заалттай ирсэн компани гэдэг юм яриад байгаа. Тийм учраас бид нар бол одоо засгийн газраас ингээд цаанаас үүрэг даалгавар өгөөд ороод ирсэн учраас ямар ч асуудалгүй ингээд өгөөд явуулсан гэдэг зүйл ярьдээс одоо тийм тусгай тийм заалт юу байдаг юм та бас судалж үзэх юм. Тийм энэ дэр байна л да. Тэр хөдөлмөр халамжийн үйлчлэгээний ерөнхий газар гэж нэрлэдэг юм яг зөвөөрөө. За ингээд 2019 оны 9 сарын 6-ны өдөр 1109 гэдэг одоо албан тоотоор надад ингээд хариу өгсөн байна. За энэ дээр болохоор энэ Номон софт гэдэг одоо энэ хятадыг оруулж иж байгаа компани одоо бүртгэл цэгийн мен дээр байгаа мэдээгээр болбол 2019 оны 4 сарын 5-ны өдөр мөнгө шаргалдаг хүнээс банзарч явахтай гам хоригдох хүнд шилжсэн байдаг. Тэгээд асар хурдтай 4 сарын 5-нд дөнгөж шилжүүлж авангуудаа бүртгэлгүй гутаа энэ оныхоо 5 сарын 1-ний өдөр за 24 өдрийн дараа засгийн газрын 173 дахь тогтоолд 44 компанид гаднаас одоо аль оруулж ирэх зөвшөөрөл өгсөн байдаг юм байна. Тэр нь 42-д нь орцсон байгаа байхгүй юу. Тэгэхдээ энэ дээр ингэ бичсэн байна л да. Номон софт компани, хувьцаат компани хам уул дүрэгт 220 өрөө барилга угсралтын тусгай зөвшөөрөлтөй Номон софт хувьцаа компани ингээд 16 давхар албан газар, хурлын зал, спортын болон ахуй үйлчлэгээний төвийн барилга ажил гүйцэтгэхээр барилга хот байгуулалтын яамнаас хуулийн дагуу танилцуулан дэмжлэг авсан байна. Сая бид нар ярьлаа шүү дээ. 2019 оны 4 сарын 5-нд шилжүүлж авсан. Тэгсэн мөртлөө 2017 онд тусгай зөвшөөрөл авсан гэдэг байгаа байхгүй энэ дээр бүр ингээд. Тэгснэ барилгач байхгүй бүр хаав гэсэн сэлэнгийн өрөөд очиод алтуухаад байна. Байгаль орчны сүлд гэдэг. Тий. Тэгээд миний одоо хардж байгаагаар бол энэ хүмүүс мэрэгчсэн байна. Одоо урд нь ондоо компанийн шилжүүлж аваад хятадыг оруулж ирээл ингээл тараагаал алт малтахуулаад ингээ хууль бус юмд хийж ягаад тэрнгээ болохоо олчингууд дахиад ондоо нэр одоо компани нэр шилжүүлж аваад дахиад ийм 9 жирийн ийм хуурамч бичиг баримтууд бүрдүүлээд дахиад засгийн газар тогтоолох явуулчихдаг. Ийм яваад байна л би харж байна л да. Өмнөөс хоёлаа ярьжсэн шүү дээ. Номон софт компанийн хувьд бол одоо ганцхан хүнтэй бүртгэл дээр тийм ээ. Нийт бол одоо ганцхан захирлна гэдэг хүн л байгаад байгаа шүү дээ. Гэтэл ганцхан хүнтэй компани бүр 350 хятад ажилчдыг оруулж ирэх юм эрх зүйн орчин юм байна. Одоо ийм байна л да.
Монгол улсад одоо хүчин төгөлдөр байгаа засгийн газрын бас тогтоол 377 дугаар тогтоол гэж бас байна. Тэр тогтоол дээр юу гэж заасан бэ гэхээр Монгол ажилчдын тоонд харьцуулж ээж зөвшөөрөл өгдөг юм байна л да. Жишээл хамгийн багаар бодоход 24 Монгол ажилчинтай байж нэг хүнийг оруулах. Одоо хууль зүйн үндэс нэгддэг юм байна. Нэг хятад ажилч гадаадын ажилч тий орж ирэх тий. Тэгсэн чинь одоо энэ 350 одоо гадаадын ажилчдыг оруулж ирэхийн тулд хамгийн бодоход бараг л 10,000 ажилчинтай байх хэрэгтэй байсан байгаа байхгүй юу? Тий. Тэгэхэд ийм байхгүй хуурамчаар одоо ингээд баримтуудыг бүрдүүлсэн байна л гэж би хараад байгаа. 2019 оны 4 сарын 5-нд шилжүүлэхтэй буюу одоо 2013 онд энэ компани байгуулагдаад 2019 оны 4 сарын 5-ны өдөр бандар шогтой гам хорж шилжих хүртлээр барилга барьж байгаагүй. Бүр барилга барих ямар ч тийм одоо ирэхгүй байсан. Байна одоо бүртгэл цэгийн мэн дээр одоо монголчууд анхандаас бүгдээ ороод харж байна. Сэлэнг аймгийн ерөөсөн буган тосгон орчинд одоо нөхцөл байдал яг ямар байгаа юм? Тэнд үнэхээр одоо там болгоцсон тийм асуудал байна уу? Энэ хамгийн гол нь хятад ажилчид маань орж ирээд тэнд хууль бусаар алтуухад байгалийн баялагийг авахаас гадна тухайн байгаль орчныг бас сүйтгээд байгаа л гэж яриад байгаа шүү дээ. Та яг нүдэр үтсэн хүний хувьд одоо зургалж ярил. Хараа ийм байна л да. Энд аягүй олон хүмүүс оролцоод байна. Тухайлбал Сэлэнг аймгийн ерөөсөө засаг дараа Ганбаатар гэж хүн байна. Энэ хүн Монгол улсын одоо засгийн газрын одоо агентлаг ашигт малтмалын ерөнхий газраас илүү их мэрэгдэлтэй юм шиг 92 зөвхөн энэ жилд 92 зөвшөөрлийг алт авах зөвшөөрлийг өгсөн байна. Тэ. Энэ хүн бол асар их одоо сонирхлын зөрчилтэй хүн байна. Тэ. За тэгээд одоо надад ингээд 7 сарын 28-ны өдөр ингээд интернет тавьснаас хойш асар олон хүмүүс надад мэдээлэл ирүүлж байгаа. Видео бичлэг одоо ингээд янз бүрийн маркетууд надад ирүүлж байгаа. Одоо ерөөгийн одоо ерөө сумын буган тусганы одоо монголчууд надад ингээд зөндөө материал ирүүлж байгаа. За тэрэн дээр энэ Ганбаатар гэдэг хүний хууль бус ажиллагаа, тэрний хамсаатнууд хаана алт тухайд ямар эрүүл газрыг сөнөөж байгаа тухай ингээд баримтууд ирж байгаа. Тий. Ер нь бол ингээд богиноор ярихад уул нь тэр газар шүү дээ. Монгол улсаа хамгийн гой үзэсгэлэнтэй газар юм байл шүү дээ. Уул устай, голтой, ойтой, модтой ийм гой газар юм байлээ. Тий. Тэгээд үнэхээр уйлмаар амар сөөрүүлээд байгаа маа тийч. Бид нэр бензин харихын дээр ингээд мод тарих гээд махаа идээд асар их хүмүүсийн мөнгөийг ингээд зарцуулаад ингээд яхад тийч зүгээр ганцхуудагийн экскаватор шангаар л гэхэл ингээд нөөд ургаад байгаа сайхан хус моднууд чинь ингээд байхгүй болгоод тэр голын голдрлыг өөрчлөөд сүнөөгөө яг энэ дээр шаазгатын гол гэдэг нь голдрлыг өөрчлөөд байхгүй болгосон. Тэр одоо миний тавьсан видеонд байж байгаа. Саяхан ерөнхий сайд мэдээлэл өгсөн л дээ тийм ээ. Та бол бас мэдж байгаа бах. Ер нь бол монголчууд алт ухаад баяжаагүй. Хууль бусаар болон одоо хуулийн дагуу ч гэсэн алт олборлож байгаа хэрнээ нөхөн сэргээлт хийхгүй байгаа, байгаль орчныг сүйтгэж байгаа эдгээр компаниудын эрхийг цуцлаа гэдэг ийм хатуу шийдвэрийг бол гаргасан. Үүний дагуу бол одоо Сэлэнг аймгийн ерөөсөн буган тосгон орчимд алт олборлож байгаа зөвшөөрөлгүй баах хүмүүс бас туугдаж орж ирж байна гэдэг мэдээлэл бол яваал юм тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо бас таны нэгдлийн тэмцлийн үр дүн нэг талаараа гарч байгаа юм болов уу гэж миний хувьд бол бодоод байгаа. Тэгэхээр одоо өнөөдрийн байдал нөхцөл байдал яг тухай үед ямар байна? Одоо яг таны анх очижсэн шиг өнгөрсөн 7 дугаар сарын шиг 8 дугаар сарын шиг үнэхээр байгаль орчныг сүйтгэж байгаа бүгд найрамдах хятад улсын ажилчид тэнд байсаар байна уу? Эсвэл энэ зүйлийн үр дүн гарав уу? За одоо учиргүй энэ интернет биднес тавьснаас болоод нэг ахтар ерхий сайд арга хэмжээ авах байхтаа бас олон сар жилээр бэлдсэн ажиллагаа явагдсан баг. Тэгээд бүх одоо Сэлэнг орхон энэ 5 аймгийн одоо засаг дарганд ерхий сайд маань тушаал өгөөд одоо бүх энэ уурханд зөксөө буюу энэ хууль бусаар ажилладаг байгааг бүгдийг зөксөө гэдэг ингээд өргөд өгсөн байгаа. За одоо биднэрт ирж байгаа мэдээлэлээр бол тэнд одоо яг одоо тэр хаттууд байсан тэр хоёр уурхаад тэр уурхаа гэдэг аах те сайн голын хөндөй тэрийг бол одоо тэнд хүмүүс ажиллахгүй байгаад байгаа гэж мэдээлэлж байгаа. Би тажигч үзээгүй байна. Тий. За ямар ч хасан тэр одоо Сэлэнг аймаг даяараа зөвхөн тэр одоо буган тосгон биш Сэлэнг аймаг даяараа одоо энэ уул уурхай ажиллагаа зогссон гэсэн мэдээлэлтэй би байж байна. Одоо удахгүй очиж энэ Ганбаатар Сэлэнг аймаг 90 сумын одоо ганцхан сумын засаг дарга дангаараа 92 одоо төсөөлж байна уу? Аимшигтай. Би дөнгөж 2-т нь өцсөн шүү дээ. Тэгэд 92 зөвшөөрөл өгсөн. Бүгдээрээ эрүүл газар ухаж байгаа. Төсөөлж байна. Аимшиг юмуд болж байгаа байхгүй. Тэгээ тэр хүн одоо бүр
юу ч болоогүй юм шиг ингээд явж байгаа. Тий. Тэгээд ямар ч байсан үр дүн гарч байгаа. Тэгээд одоо энэ шаацаатын гол нөгөө төр яг тосгоны урд байсан дээр газар хоёрыг нөхөн энэ одоо хүмүүс нь өгчээгүй бүгд байж байгаа. Монголчууд нь ч байна, хятадууд нь ч байна. Тэгэхээр энийг нөхөн сэргэлт хийлгүүлээ л гэж бид зүтгээд яваад байгаа. Тэр одоо тэрнээс гадна тий нөхөн сэргэлт хийлгүүлээ. А дээр нь энэ одоо янз бүрийн улсууд энэ төр хуурн бичиг баримт бүрдүүлсэн байна гэж би хардж байна. Гэхдээ би нотолж чадаагүй. Гэхдээ үнэхээр тэгж харагдаж байна. Тэгээд энэ би одоо хууль ёсны одоо хууль хүчний байгууллагад бүгднийг нь яваад баг дуусч байна. Одоо очиагүй газар баг байхгүй. Тэгээд энэ улсуудад сургамж өгөх хэрэгтэй байна. Тэгвэл одоо эх орны мэд сүйтгэхэд энэ одоо тийм ээ. Тэгээд ямар бол таслан зогсоохгүй бол энэ цаашид бол үргэлжлэн шүү дээ, тийм ээ. Тий. Тэгээд энэ дээр одоо энэ гадаадын иргэн хариатын газраас ирсэн албан юг одоо харуулчлах уу? Тий. За энэ гадаадын иргэн хариатын газрын хойд бүсийн дарга Мөнх бат гэдэг хүний ирсэн нас ирсэн ийм албан хариу байна. За энэ дээр бол одоо үнэхээр гомдмоор одоо юу гэх юм бэ? Би одоо энэ тайлбарлаж хэлж чадахгүй байгаа. Ийм хууль бос юмд эднээс өөрсдөө оролцсон байна. Тий. Тэгээд алт ухчээс нэр видеогоор баримтжуулаад эрүүгийн хэрэг үүссэн шалгагдж байгаа юмыг нотлогдоогүй гэнтэр гэж бичээд. Одоо энэ хүмүүсүүдийг бас шалгуулнаа. Одоо Монгол улсад хууль хэрэгжих цаг болцсон. Бид нэ цөмгөрө хууль ёсныхаа дагуу амьдарцгаая. Эх орноо хайрлцгаая. Тэгэхгүй одоо янз бүрийн ашиг сонирхлоор ингээд гадаад дотоодын хүмүүстэй хулгайч дээрэмчин байгалийн сөнөөдөг улсуудтай хамтарч ажилдаг гадаад иргэн хариатын хүмүүс байна. Энэ баримтаараа ярьж байгаа шүү. Би одоо өөрөө зохиоцсон юм яриад байгаа биш. Тэр алт ухчсан улсуудыг юу гэнвэ? Одоо тэр юуныхантай гэрээ байгуулсан ч гэж яах шиг ямар тийм гэрээ мэрэ байхгүй нэгд. Хоёрт нь юм бол ой нөхөрлөлтөй гадаадын иргэд одоо гэрээ байгуулах ямар ч хууль зүйн үндэс байхгүй. Ой нөхөрлөл бол одоо яг тэр тэндээ амьдардаг хүмүүс буюу тийм ээ тентгийн хүмүүс л ой нөхөрлөл болж болдог. Тэгээд яг тэнцээр амьдардаг ус гэж байгаа шүү. Нөхөрлийн гишүүд Монгол хүмүүс байх хэвээр. Тэр хүмүүс ямар тохиолдолд гадаад хүмүүстэй гэрээ байгуулах ирэхгүй. Тэгэхэд эн чинь ийм бичиж байгаа. За тэгээд тэр хөрөнгө оруулагчийн визтэй байгаа гэдэг улсууд нь л хэ тэрийг өмөрж бичгтээ юу гэж чинь ихтэй хөрөнгө оруулалтын одоо бизнесийн судалгаа хийжсэн гэж бичиж байгаа энэ дээр хараа. Сайн харуулах байх тийм үү? Ингэж болохгүй мөнхөд дарга. Ингэж болохгүй. Та хууль бус юм хийгээд байна. Та эднэстэй ашиг сонирхлын зөрчилтэй байна. Эднэстэй холбоотой нэг чинь энэ дээр харагдаад байна. Монгол улсад хөрөнгө оруулж байгаа хүн тэнцээ алт тухай зогсож байгааг хөрөнгө оруулалтын судалгаа хийж гэнэ гэж ингэж бичээд хийж болохгүй. Та хараад эндүү байна. Таныг одоо удахгүй энэ хууль тань дээр очих байх. Тий. Үнэхээр одоо Монгол улсын маань ингээд сөнөөгөөд, байгалийн сөнөөгөөд алтын ямар татвар төлөхгүйгээр аваа явчихж байгаад бид нар зөв зүгээр юу ч болоогүй юм шиг харж болохгүй. Энийг тасн зогсоох хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол одоо сэтгэл хэмжиглүүлэхээр маш олон асуудал байна л да. Цаасан дээр байж байгаа нэг хүнтэй компани өнөөдөр бүгд найрамдах хятад улсын ажилчдыг 350-аар нь оруулж ирээд ингээ Монголд барилга барина гэж анх оруулж ирчингүүтээ байгалийн сөнөөдөг, алтын ухуулдаг. Тэгээд тэр алтаа Монгол банкнд тушааж байгаа үг нь мэдэгдэхгүй тийм ээ. Чи нөхөрлөгөө явж байгаа шүү дээ. Нөхөрлөгөө явж байгаа. Одоо нөгөөхөө одоо тэгээд маш ноцтой юм ярьж бас болж байна тийм. Айгүй ноцтой юм гэдээс харсан. Тэгээд одоо яг энэ чигээр ярих хэрэгтэй юм мэдгүй. Гэхдээ ямар ч байсан асар том гэмт хэргийн бүлэл энэ дээр ажиллаж байна. Тий. Ноцтой юм гэдээс одоо ярьж болох юм гэсэн мэдгүй. Тэгэхээр Монгол улсын ойн нөөц бол 2000 оны эхэнд 16% гэж байж байгаа. Одоо бүр 8 рүү буусан ийм тооцоо судалгаа бол гарсан байлээ. Тэгэхээр өдрөөс өдөрт ингээд байхгүй болж байгаа ой мод нь дундаа ингээд бүгд өөрсдөө ч тийм ээ ядаж өөрсдөө дотроос нь алтын аваад улс орныхаа эдийн засагт нэмэрлэж байгаа бол бас нэг өөр хэрэг. Гэтэл өнөөдөр хууль бусаар маш олон гадаад ажилчдыг оруулж ирээд ингээд байгаль орчноо сүйтгэүүлээ. Дээрээс нь тэр алтаа улсын эдийн засагта нэмэрлсэн ч юм байхгүй гадагш нь ингэж алдаад эцэст бол одоо яг л нөгөө нэг Африкийн улсууд шиг одоо бүр там болсон тийм газар оронтой ядуурсан ард иргэдтэй болж үлдэх энэ зам л одоо монголчууд яг тэр замаар л яваад ах шиг. Та энэ дээр бол эмзэглэлснийхаа үүднээс л өнөөдөр ингэж цаг заваа зарцуулж яваад байна. Ер нь юу гэж харж байна? Бид нар ингээ баян зүрх хайхныг ойжуулах юмсан бүх монголчуудаа ялангуяа хүүхдүүд сурагчид оюутнуудаа нэг газар ингээд мод тарьж эмх дадал хөвчтэй болохын төлөө явж байгаа юм л та. Тэгээд асар хэцүү амар хүн зарцуулна. Тэгээд
Тэгээ хүмүүс надад мэдээлээд одоо чи ингээд махаа идээд ингээд мотор гавж идэг тэнцээ ингээд зүгээр сүрүүлээд байна. Ой мод чинь бүр ингээд тэгээд очиж үзсэн байхгүй юу. Тэрнээс одоо би тэнтэй хамаатай хүмүүс биш тий. Тэгэд Африкийн улс биш бид нарыг монголчуудыг дэлхийд жишээ авч ярьдаг болсон байна. Юу Африкийн улс. Тий. Маш өргөн хүрээгээр амар том далайцтайгаар байгалаа бид нар сүйтгэлж байна. Одоо бүр үнэхээр уйлмаар амар юм болж байна. Тэр сэлэнгэр ингээл явж байхад л те дандаа ингээд алт ухдаг нөгөө том одоо юунууд техникүүд алт ухаадаг ингээд зөөж байгаа тогсоо цаг зөөж байгаа байхгүй юу те. За тэгээд бид нэр хэллээ одоо Монгол төргийг барьж идэг ганц юм чинь алт байхгүй. Тий. Алтаа яг жинэлдгэр алтаа бид нар ямар татваргүйгээр ямар ч хяналтгүйгээр ингэж их ухуулад тэгээд бид нар ирээдүйн сүрж усгүйгээр бид нар яахад ч амьдарч чадахгүй. Тэр усыг сүрүүлээд байна. Усыг хордуулад байна. Монгол хүмүүс тэнд хордоод байна. Тий. Тентхийн мал нь хордоод байна. Тэр хордсон малынх нь махыг бид нар өөрснөө идчихэж байгаа өдөр тутамдаа. Тэгээд хордоод байна. Хор тавдар залуужж чинь энэ бүгдээр уйлтай холбоотой. Тий. Тэгэхээр бид нэр зарим хүмүүс одоо ухар мөчт хүмүүс бол одоо янз бүрээр ингээд ойлгодог байж магадгүй. Би хятад хүмүүсүүдийг учрыг үзээд байхдаа гол юм бишээ. Бидний тусгаар тогтнол асар өдрөөс өдөрт хэцүү болоод байна. Энийг би хэлмээр байна. Зоригтой хэлмээр байна. Хүмүүс хэлэхээс халширдаг бол би нэг бүр зоригт хэлмээр байна. Энэ хүмүүс одоо гадаадын хөрөнгө оруулалтын тухай хуулийг би сая энд юунаас авч ирлээ. 2013 оны хуулиар ямар ч хязгаарлалт байхгүй. Монгол улсад ямар эдийн засгийн ач холбогдолтой тодорхой биш. Одоо бид нар одоо махныхаа үнийг тогтоож чадахгүй байна. Энэ одоо хятадуудын гарт орцсон. Тийм үү? Би бодлоо ярьж байна уу? Тийм ээ үгүй. Намар эдгээр хямдхан худалдаж яваад хавартаа чинь дахиад үсгээ зарчдаг. Бид нар улс дотроо улс мөртлөө хитгэн хүнд бүх юм алдсан. Одоо ноол уурны үн арьсны шинэ арьсээр одоо үнгүй болцсон санаж байна. Нэхий үнгүй болцсон. 500 төгрөг. Юу 500 төгрөгөөр авах болцсон. Хэдхэн жилийн өмнө хятад 10,000 төгрөгөөр авч ирдэг сандгаа. Ингээд бид сөөрүүлээд байна. Одоо найсаг харьцаатай байж болно. Хөрчтэйгээ учиргүй муудалцаадахтай гол нь шамын гол нь бид нар чинь тусгаар улс өөр ингэсэн бодлоготой байх хэрэгтэй. Хэдэн хүнийг оруулж ирэх хэрэгтэй. Ямар салбарт хөрөнгө оруулахыг зөвшөөрөх юм. Одоо тендер зарлахад бид нар бүх тендер хятад алдчихад байгаа шүү дээ. Хардгүй. Юу гэсэн үг юм бэ? Улс дотроо байж хамаг юм алдна. Одоо бид нар дотоод зах зээлээ алдаад дуусчихин. Хятад жуулч Монгол дээр хаана очдөг гэж. Тэгэхээр одоо бүгд дээр зөрчилдөлтэй болцсон. Манай Монгол улсад хятад жуулчд ирэх нь ямар ч эдийн засгийн ач холбогдолгүй болцсон. Гэх жишээ нь. Ингээд одоо энийг ярих цаг болцсон. Цөмөр одоо худлаа нуугдаад ингээд юунаасаа ч айгаад идгийн. Одоо энийг тойл тод яриад арга хэмжээ авахгүй бол бид нэр тусгаар тогтнолоо алдах чинь аханд байсан. Одоо энэ дээр анхаарах цаг болцсон байна. Ерөнхий сайдаа, ерөнхийлөгчөө, их хурлын дарга одоо юу гэдгүүлээ? Юу шилдэг үлээ? Гурлын нийлж юу гэдгүүлээ? Аюулгүй зөвлөл. Аюулгүй зөвлөл дээр одоо та гурван маань суугаад ярилцаад энийг одоо ярилцахгүй бол 2013 оны гадаадын хөрөнгө оруулалтын хууль чинь хуучирдсан байна. Тийм. Энийг хэлмээр байна. Бүр ингээд бүр тодорхой хэлмээр байна. Тэгэхгүй аюултай юм болоод байна. Германд ч тэгээд өндөр хөвчсөн улс шүү дээ. Тэгэхэд гадаадын хөрөнгө оруулалтыг юундаар оруулах вэ? Ямар хязгаарлалт тавих вэ гэдэг чинь бодлогоор явдаг байхгүй юу? Бүх одоо технологийн компаниудынхаа хувьцааг ингээд гадаадын дурын хүмүүс авахыг зөвшөөрдөггүй байхгүй юу да. Ингэж улсаа хамгаалдаг, ирээдүгөө боддог байхгүй юу да. Одоо бид нар ямар ч бодохгүй яваад байна. Тэр лиценз бол одоо замбраагүй юм болсон тий. Бид нар дөрөвхөн лицензийг 80 болын лиценз гэдэг байгаа тэр зүгээр цаасалтай. Тэрийг хүчингүй болох гэж 4 жил аяа асар олуулаа явлаа. Тэгээд арай ч юм уу ерөнхий сайдаа бас баярлалаа. Тэгээд ингээ хүчингүй болголаа. Бурхан тэнгэр ямар хэцүү байна. Тэгэхээр цаана дахиад 3,000. Тэр 3,000 лиценз одоо хэний гарт байна гэж санддаг. Бүгдээрээ урд төршийн компаниудын эзэмшилд очсон. Наана Монгол эзэмтэй. Үгүй нааны дэшмэрч алга болсон. Одоо бараг 70% нүүрс алтны компаниудын лицензүүдийн 70% одоо урд төршийн компаниудын эзэмшилд очсон байна. Бид нар колоничлогдоод байна. За тэгэхээр өнөөдөр битээр бол одоо энэ Номон софт гэдэг компани дээр ерөнхийдөө жишээ авч ярьж байгаа тийм ээ. Тэгэхээр тухайн компанийн хувьд бол одоо нэг ажилчинтай хэрнээ 350 хятад ажилчид оруулж ирэх юм эрхийг бол авчихсан байгаа. Тэгэхээр энэ бол одоо
Зүгээр энгийн сайн хэлдэг өгүүлбэрээс харахад л хууль зөрчсөн байгаа нь угаасаа тодорхой харагдаж байгаа. Тэгэхээр түрүүний таны хэлсэнчлэн 350 хятад ажилчид, гадаад ажилчид оруулж эрхийг авахын тулд дор хаяж 10,000 ажилчинтай байж аж одоо яг ковотонд нь хүрэх гээд байна гэдэг ийм зүйлийг л ярьж ирсэн. Тэгэхээр одоо энэ Номон Софт гэдэг компани утсан байна л да тийм ээ. Тэгэхээр хоёулаа яг энэ рүү залгаж одоо үзье шууд энэ нөхцөл дээр. Тэгээ хамгийн гол нь бол яг хуу энэ дэмжиглээд байгаа асуудал бол Монгол улсын бас тусгаар тогтнол алдагдах гээд байна гэдэг нь бол одоо түрүүнээс хойш битэр ярианаас та бүхэн бол харж байгаа. Тэгээ хамгийн гол нь байгаль орчныг сүйтгэж байгаа ийм хүн нөхцөл байдал үүсэж байгаа учраас яалчгүй энэ дөр бол одоо Монгол хүн болгонд дуурах ёстой. Үүнийг нь хэвлэл мэдээллийн байгууллагууд байна. Сайн байна уу? Номон Софт гэх компани мөн үү? За би энэ Tovch цэг юм гээд мэдээллийн сайтаас холбогдож байгаа маа сэтгүүлж байгаа юм. Биш үү? Биш. За. За тэгэхээр энэ бүртгэл цэг юм дээр байсан дугаар нь бол одоо биш байна. Дахиад нэг дугаар байгаа. Энтэй нь бол холбогдож үзье. Сая их мөнгө гэсэн биш үү? Эхлээд бол мөнгө гэх шиг болсон тийм ээ. Тэгээд Tovch цэг юм гингүүт бишээ болоод явчих шиг болох юм. За битэрийн лайвыг бас үзчихэж болох юм тийм ээ одоо. Одоо үзчихэж болох юм. Хамгийн гол нь одоо энэ дээр иргэд маань бас өөртөө санаачлаг гаргаад явж байна. Байна. Номон Софт гэх компани утсан мөн үү? Тий. Сайн байна уу та? Сайн. Би энэ Tovch цэг юм гээд мэдээллийн сайтаас холбогдож байгаа маа. Яасан гэнэ гоо? Tovch цэг юм гээд мэдээллийн сайтаас холбогдож байгаа хөө. За Tovch цэг юм гээд мэдээллийн сайтаас тантай холбогдож байгаа маа. Сайн байна уу? Байна. Та сонсож байна уу? За. Энэ танах 16 давхар барилга барьж байгаа гэж сонслоо. Хаана юм болоо хөө? Хаана ярьж байна? Би Tovch цэг юм гээд мэдээллийн сайтаас ярьж байгаа маа. Манай хаан дургийн 1-р ороод байгаа. Хизэнээс барилгын ажил нь эхэлсэн бол ер нь хятад ажилчдаар бариулж байгаа гэсэн асуудал байгаа. Та энэ дээр мэдээлэл өгөөч. Наад чинь авар бихсэн ажилтнуудыг одоо явуулж байна. Хятад тэгээд 20 дахь байгаа. Танах нийтдээ хичнээн хятад ажилч оруулж ирэх авсан юм болоо. Манай 350 ковот авсан. 350 хятад ажилчтай ковот. 350 хүмүүс аваагүй. Тэгвэл танаа дээр очиод нөхцөл байдалтай танилцж болох уу? Манад бас нэг иргэнээс гомдол ирсэн юм л да. Тэрний мэдээллийн дагуу яриад байгаа хөө. За ямар нэгээс яад гомдол бол. Яг уу барилга барина гэж орж ирээд бас тодорхой хэмжээний хятад ажилчтай Сэлэнгэ аймгийн Ерөө суманд буган тосгонд бол одоо хууль бусаар алт олборлуулж байна гэдэг ийм асуудал байгаа юм л да. Тэгээ наад чинь тийм болох нь болсон. Тэгээ манайхаас яг тэр Сэлэнгэрөө нэг бас нэг барилгын ажил гүйцэтгэх хүмүүс явуулсан чинь гэрээгээ авчихсан хүмүүс нь компани бас нэг өөр асуудалд ороод ирсэн байсан л та. Сэлэнгэд бол барилга барина гэж явж байсан юм уу? Завгүй байгаад байдаг. Би дураад иргээд хавбагдах. За ойлголоо. Таны хэн блэ? Би ямар хүнтэй холбогдсон блэ? Таны хэн блэ? Ямар албан тушаалтай ямар хүн блэ та? Баттар ямар албан тушаалтай? Би гүйцэтгэх цахилгаан гэж байна. Гүйцэтгэх цахилгаан тий. За баярлалаа мэдээлсэн. За тэгэхээр сая яг сонслоо тийм ээ. 350 хятад ажилчид оруулж ирэх квотыг бол авчихсан гэдэг зүйлийг бол ярьж байна. Тэгээд юу яадаг юм бэ? Миний ойлгосноор бол анх өөртөө квота авчингуудаа зарим хэсэг квота болоод өөр компани шилжүүлчихдэг юм уу тийм ээ? Одоо тэгж шилжүүлсэн чинь нөгөө хүмүүс нь барилга барих биш алт ухсан ийм их асуудал байна гэж сая өөрөө яг хэллээ шүү дээ. Тий. Саяны бичлэг ингээд сая авагдсан баг тийм ээ. Одоо бас тодорхой болж байна те. Одоо нэгдүгээр хороонд гэж юм тэгээд та бүгдтэй очил бас гоё байна. Тий. Тэгээд одоо нэг юм хэлмээр бас зориуд бас хэлмээр байна. 44 компани одоо хятад ажилчид оруулж ирэх зөвшөөрөл авчээ.
Энэ онд 44 компани. За энэ эднийх 350 одоо ингээл зөндөө багтах. Монгол улсад барилгачид ажиллагүй байгаа шүү дээ. Яагаад энэ улсуудыг явуулж яддгийг? Энэ улсууд манай Монголын барилгын компаниуд ажиллагүй байж хахад яагаад тийм зөвшөөрөөд идгийг? Тэ. Тэгээд хуурамч хүч баримтаар ингээд янз бүр болгоод. Номон софт гэдэг компани дахиад хэлье. Номон софт гэдэг компани 2017 онд барилга барих зөвшөөрлөг байсан. Тэгээ одоо энэ хараас дахиад явъя хоёлаа. Болох уу? За. За үзэгчтэй тэгэхээр шууд амжуулалтаа энэ түрээд ерөнхийдөө өндөрлөе гэж бодож байна. Бид энэ удаагийн шууд амжуулалт маань энэ түрээд өндөрлөж байгаа ч энэ сэдвийг бол цааш нь хаяхгүй. Яагаад гэвэл одоо Монгол их орныг минь гадны ажилчид хууль бусаар орж ирээд ингээд там болгож байгаа. Сайхан Баян хангаа байлаа тийм ээ. Тэр Сэлэнгэ аймгийн ерөө Буган тосгон орчин бол одоо сайхан Баян хангааг бол одоо дөнгөж уул даваал ороход одоо сайхан хангаад явж байгаа нэг уул даваал оронгууд баг ингээд хам руу орж байгаа юм шиг сэтгэл надад бол төрж исэн. Тэгээд би бол одоогоос 3-4 жилийн өмнө явж исэн л да тэр газраар. Тэгэхэд нутгийн иргэд бол ярьж исэн. Манжин дарлалын үед Монголд амьдарч байсан хятадууд одоо тухайн бүс нутгаар ингэж явж байгаад алтны илэрцтэй тийм газруудад одоо хөрсөн үржил шимтэй ч гэдэг юм уу тийм газрууд бол хизээч Монголын ойд ургадгүй тийм гоёлын моднуудыг бол үрийн ингээд цацаад яваадсан. Одоо тэр моднууд нь ингээд ургацсан. Тэгээд одоо яаж юм гэхээр яг тэр моднууд ургасан газраараа ингээд алт ухаад ингээд яваад байгаа маа. Тэрнээс чи энд бол баг хүний хөл хүрхээргүй юм сайхан Баян ханга байсан юма гэдэг ийм мэдээлэл бол өгчээсэн. Гэхдээ тэрийг бол зөвхөн нутгийн иргэд яриа. Тэгэхээр яг энэ дээр бол бас баримтууд байгаа. Бараг үндэслэлтэй юм ярьчлаа. За тэн дээр л одоо ганцхан бид нэр зөвхөн тэр улсууд яг хязгаарлагдахгүй тэн дахиад хүмүүс байгаа байхгүй байсан байгаа байхгүй. Тэгээ тэр нутгийн иргэд над зөндөө баримтууд явуулсан, видеонд явуулсан, зургууд явуулсан. Хятад ханзаар бичсэн. Бүр ингээд юм уу босгоод ингээд тэмдэглэсэн алттай газруудаа. Тэгсэн тэр баримтууд хүртэл байгаа. Энэ бол зөвхөн энэ номон софтвер ирсэн компанийн биш ээ. Тэгээд тэрээс гадна Бацоргийн яриг бас жоохон бас засчий. Энэ сая ярьлаа шүү дээ. Манай улсууд нэг хэсгийг авч яваад Сэлэнгэд барилга байлгаж. Ерөөс тийм байхгүй. Тийшээ очиж исэн хүмүүсийн одоо тэр энэ ажилчдыг авч явж байсан тэр алтныхын дөрөв төхөөрөмжийг зөөж байсан хүмүүсийн видео, зураг, машины дугаар бүх юм бидэрт байгаа. Худлаа ярьж. Зохион байгуулалт энэ хийгээд байгаа. За баярлалаа. Тэгээд дараагийнхаа шууд амжуулалтаар за мөн одоо товч мэдээгээр та бүхэнд энэ асуудлын араас сурвалжлан хүрэх болно. Тэгээд бидэнтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Эргээд уулзах болно.